Бид байнгын хороон дор асууж исэн зүйлсээсээ үргэлжлүүлээд зарим зүйлүүд дахиад тодтоход асууя. За, Эрдэнэс таван толгой компанид аудит, олон улсын аудит хийх ёстой гэдэг байр суурь байнга сонсогдож исэн, одоогор хийгдээгүй. Гэхдээ одоо 22 оны санхүүд аудит хийж байгаа Growth Finance гэдэг компани 3 дахь жилдээ аудит хийж байгаа гэдэг мэдээлэл ирэгцсэн. 3 дахь жилдээ. Гэтэл одоо тэр 2021 он, 19 он, ер нь сүүлийн үед гарч байгаа тэр бүх хулгай зилгээ, энэ том дүнтэй зүйлүүдийн чинь тэр бүгдэд аудит хийсэн компани одоо дахиад 3 дахь хийж байгаа юм байна. Тэг өмнөх жилүүдийн аудитын тайлангуудад ямар зөрчил дутагдал, ямар санал өгчсөн. Яагаад энэ компанийг одоо дахиад сонгож үргэлжлүүлж ажиллах болсон? Энийг хаанаас шийдсэн? Хамгийн гол нь тэр өмнөх аудитын дүгнэлтүүд дээр чинь ийм ностой зүйлүүд байхгүй, бүх зүйл тайлан дооцоо баланс асар сайхан байгаа тухай ган хувийг захирал тайлан тавьдаг ус. Тэг яагаад энэ аудит гэдэг чинь өөрснөө сонгоод төрийн аудитаас магадгүй сонгоод ингээд үргэлжлүүлээд сонгоод яваад тахлаар нөгөө нэг булхаалуур чинь одоо дарагддаг, тэрийг дарагдуулж исэн компани чинь дахин хийгээд байгаа юм шүү. Энийн дээр нэг мэдээлэл өгөөч. Хоёрдугаарт нь бүрээрхт төлөөлөгч бэт томилно. Энэ нь онцгой нөхцөлийн үеийн ингэж байгаа. Тэгэхээр эн чинь онцгой нөхцөл дахиад тэрийг үргэлжлүүлнэ гэдэг чинь зарим хуйлуудыг зүйл заалтуудыг хэлбэрчлэх, тойрох, шуурхай шийдвэр гаргахыг хүсэж байгаа бах. Тэр онцгой нөхцөл байдлын үеийн бэтийн дүрм журмын харахаар нэг юм 7 нөхцөл байх шиг байна лээ. За, бүтц орнтоог өөрчлөх, ажлын цагийн хувь, цалин хөлс, худалдаа авалтыг хянах, гэрээ хэлцээрийг шаардлагатай бол цуцлах энэ гэдэг. Та нар яг энэ хуулийн аль зүйл заалт нь та нарт яг бэт үргэлжлүүлэн ажиллах, онцгой нөхцөл гэж үүсэх. Тэхийн тулд энэ хуулийн аль зүйл заалт нь та нарт яг хэрэгцээ шаардлагатай болж байгаа. Алин дээр нь яг ямар гэрээ хэлцээр хийгд бизнесийн үйл ажиллагаа хэвэн явахд аль заалтад, аль заалтыг ашиглах гэж байгаа үргэлжлүүлэн. Одоо байгаа хууль дүрмийн хүрээнд явах бололцоогүй болчиход байгаа юм уу? Компанийн хууль төрийн өмчийн болоод худалдаа авалтын тухай тендерийн хуулиуд бусад хуулиудтай холбоотойгоор ажил цааш явах боломжгүй болчиход байна гэсэн гэж үзэж байгаа юу? Хэрвээ тийм бол аль зүйл заалтын та нар ашиглах гэж байгаа вэ? Эдгээрт нь хариулт өгөөч. За, түрүүн бас саран гишүүн нэг асуулт асуусан, хариултын хэлийг өнгөчих шиг боллоо. Ямар хугацаар сунгах гэж байгаа юм бэ гэдэг. За, энэ бол засгийн газарт ирэх болох тухай энэ хуулиар бол зайлшгүй шаардлагатай гэж үзвэл нэг удаа 6 сараар сунгана гэсэн ийм одоо заалттай. Тийм учраас нэг л удаа сунгана, гэхдээ 6 сарын хугацаатай гэж ойлгож байна. За, цогт төлөв гишүүний асуулт нь хариулах уу? За, шадар сайд амар сайхан хариулъя. За, ажлын хэсэг нэмж хариулъя. За, 1991 онд батлагдсан боловч өнөөдөр хүртэл хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа нэг 7-8 хууль байгаа маа. Тэр хуулийн нэг бол энэ онцгой дэглэм тогтоох хууль. Тэр улсын хурлаас зайлшгүй энэ хуулийг шинжлэн баталтал энэ хууль одоо батлсан тохиолдолд энэ хууль хүчин төгөлдөр бус болно. Тэр өнөөдрийн байдлаар бол бид бас хүчин төгөлдөр хууль мөрдөж явж байгаа. Үндсэн хууль заасны дагуу гэдэг нэгдүгээр тодорхойлоод хэлчихье. Хоёрдугаар, засгийн газар ер нь энэ олон нийтийн анхаарал татсан, ардлаг сэрдлэг дагуулсан, ялангуяа хууль зөрчсөн, авилгал хэл ахуултай холбоотой энэ экспортын үйл ажиллагаа, улсын эдийн засаг төсөв санхүү бүрдүүлэхтэй холбоотой өндөр ач холбогдол бүхий энэ төрийн өмчт аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагааг цаашид аудит дотоод хяналтаасаа эхлээд хүндлэнгийн хараат бус хэн нэгний нөлөөнд автахгүйгээр хийх ёстой гэдэг асуудал тэр онцгой ач холбогдол гэж байгаа. Тийм ч учраас олон улсын аудит оруул гэдэг үүрэг даалгаврыг өнгөрсөн хугацаанд өгсөн байгаа. За, тэр өмнө аудит хийжсэн, хяналт хийжсэн аж ахуй нэгж ямар учраас яагаад өнөөдөр хүртэл бас үйл ажиллагаа явуулж байгаа, хяналт хийж байгаа юм бэ гэдэг талаар Гамбат одоо бүрэн эрх төлөөлөгч тодорхой хариултыг өгч хороо гэж. За, цаашдаа энэ хугацаа сунгах асуудал бол бид хуулийнхаа өрөөнд л ярьж 6 сар нэг удаа сунгана гэсэн энэ заалтын дагуу оруулж ирж байгаа. Энэ хугацаанд түрүү хэлсэн олон улсын засаглал ил тод нээлттэй байх зарчмыг баримтлах бүтэц зохион байгуулалт тогтолцоог жигдрүүлтэл бид энэ хууль
гэрлийн заалт хэрэгтэй байна. Өнгөрсөн хугацаанд бол дандаа хулгайтай, дандаа алдсан өмчтэй, хариуцлага сахилгаат алдсан асуудалтай. Дотоод зохион байгуулалт сая ярилаа үйлдвэрлэлийн олборлолтын үйл ажиллагааг илүү үр өгөөчтэй болгох. Уулын ажилласаа эхлээд олборлолт, тээвэрлэлт за одоо тэгээд нүүрсийг дахин боловсруулж угаах өртөг нэмсэн бүтээгдэхүүн болгох орлого ашгийг нэмэгдүүлэх гэсэн ийм дотоод зохион байгуулалттай холбоотой асуудлууд, хууль хяналтын байгуулалттай холбоотой асуудлуудад төвлөрсөн. Одоо дахиад дараагийн 6 сар бол жинхэнэ хэний чадлаг сэрдлэггүй цаашид нээлттэй бөгөөд үр өгөөчтэй ийм одоо мэрэгсэн төвшөнд үйл ажиллагаа явуулах хэвшүүлэх үйл ажиллагаар бол орно гэсэн ийм зорилготой байна. За, Ганбатар нэмж хэрвэлээ. Ажлын хэсгийн айдвар барих ба нөгөө. За, асуултанд нэмж хариулъя. Яг үндэсний аудитын газраас энэ аудитын компанийг сонгоод тэрний дагуу энэ аудитын компани гэрээний тахаа хийгээ явж исэн юм байна. За, засгийн газрын зүгээс бидний бол нэг юмтай асуу таны асуудалтай бид 100 санал нэг байгаа нь. Ер нь энэ компанидэр бид засгийн газрын зүгээс бол эрдэнэс хамтлага компани зүгээс бид олон улсын аудит хөндлөнгөө аудит оруулаад яг энэ санхүү үйл ажиллагаа болон ер нь босоо үйл ажиллагаанд аудит хийлгээд бид эхлийн цэгээ зөв тодорхойлцоод ингээд цаашаа явах нь зөв юм а гэдэг энэ байр сууриас бид олон улсын хөндлөнгөө аудит оруулахаар 2-3 удаа бол нэлээд сонгоцол оролт бол зарлсан. За, харамсалтай нь олон улсын аудитын компаниуд бас орхосоо бас татгалзаж байна. Яг тэр нь яг эд нөгөө нүүрсний их асуудал эд урцаар ярагдсан үед уучлаарай одоо 2021 22 оны үйл ажиллагаанууд бид бол орхол боломжгүй байна гэдэг ийм асуудлыг бол удаа дараа илэрхийлсэн. Гэхдээ бид одоо нэг олон улс төлөө зүрхт нэг аудитын компанитай хилцэл бол хийж байна. Энийн үйл ажиллагаа 22 он дээр яаж та нар ороод өгөөд энэ дээр нь дүгнэлт гаргаад тэгээд үүнээсээ цаашаа бид ажлаа явуулах шаардлага байна гэдэг ийм асуудал бол тавьж байгаа. За, дараагийн тэр нэг үргэлжлүүлэх шаардлагын нэг шалтгаан нь биржүүлчихэд байгаа байхгүй юу? Бид үнэхээр одоо яг энэ түүхэн цаг үед энэ усыг хурлаар батлагдсан энэ биржийн хуулийн хүрээнд бид энэ уул уурхаан энэ бүтээгдэхүүнийг ил тод нээлттэй арилжаалах асуудлыг зайлшгүй хөвшүүлэх шаардлагатай байгаа. Ингээд чадах юм бол энэ бид нүүрсийг нөгөө далд хэлбэр ямар үнээр хингэж хүн наван тодорхой байгаад байхгүйгээр одоо хөрөнгөний бий дээр очиод харахад бол арилжааг бол би 7 хоногт 2-3 удаа хийж байна. Тэр бол нээлттэй. Энийг л хөвшүүлэх чухал болчиход байгаа. Нөгөө талдаа худалдаа авах тал мөн олон жил 12-3 жил ам нөхцөлтэй яваад ирсэн учраас энэ бол амаргүй байна. Бэрхшээлүүд бол баян гарч байна. Тэвэрлэлт нэр асуудал үүсэж байна. Ямар нэгэн байдлаар шалтгаан шалтгаанууд хилж байгаа учраас бид энийг бол хөвшүүлэхийн тулд бол жоо хугацаа бол шаардлагатай байна гэдэг ингэж бол нэмэлтээр хэлсэн. За, зочин танилцуулъя. Нийслэлийн ерөнхий уулзралын 53 дугаар сургуулийн 12-ын АБ ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүддээ сургуулийн өндөр амжилт хүсэн ирээё. За, одонгийн цогт